Сайн байна уу? Сарас Лондо тайм эхэлж байна. Энэ удаагийн хэвлэлээр Лондогийн бодлогын кошлин талаар ярилцъя. За, кошлин талаар ярилцахдаа үндсэн өнг, туяа өнг, нэмэлт туяа өнг. За, энэ бүгдийг кодлоо задлаж уншихын тулд бүр ихнээс нь эхэлцгээе. За, 20 буюу тас хар, хиймэл хар. 30 буюу хар бор. 40 буюу хар хүрэн. 50 буюу цайвар бор. 60 буюу бор шаргал. 70 буюу цайвар бор шаргал. За, 80 буюу цайвар шаргал. 90 буюу цайвар шаргал. 10 буюу цайвар, 12 буюу лимитгүй цайвар шаргал. Өнгөнүүд маань үндсэн өнгөнд маань байрладаг байх нэ. За, одоо туяа өнгөрөө харцгаая. За, кодны маань нартал тик бахын бол ямар ч туяа өнгө. За, кодны маань нартал 1 ороод ирлээ. 1 маань ааш туяа буюу ногоон сарал чулууны нийлмэл өнгө. За, 2 ороод ирлээ. 2 маань matte green. За, 3 болоод ирэнгүүтээ алтан шаргал туяа ах нэ. За, 4 маань цэсэн улаан өнгө. За, 5 маань улаан туяа. За, 6 маань нийл ягаан буюу чернел ягаан туяа өнгө. За, 7 маань бор өнгө. 8 маань цихэр. За, 9 маань лавандрын ягаан сарлын туяа өнгөнүүд байдаг байх нэ. За, бүгдээрээ кошла мэдээ тавсан болохоор кодчилсан бодгаа задлаж уншицгаая. За, 571 цайвар бор, бор туяатай ааш өнгө гэж уншигдах байх нэ. Анхны хичээл дээрээ кошлын талаар ярилцлаа. Дараагийн хичээл дээр уулзцгаая. Бүгдээрээ хамтдаа хөгжцгөөе.